болж байгаа юм аа. Гэр бүлийн үчирхлийн тухай бас яг ийм түүхийг туулж ирсэн. Би яг тантай одоо мэдгүй хэдэн жил өмнө ярьжсэн чинь санахгүй л байна. Өөрөөр хэлэх юм бол хууль эргээд амьдрал дээр буухдаа одоо хуулийн цорхыг ашиглаж шүүхээс шийдвэр гаргах тийм тохиолдол байдаг аа. Ийм байлгахын тулд яах вэ гэж ярьжсэн санаж байна л да. Танд их мэдлэл нээсэн. Та юу хийж чадсан бэ? Саяны 26 хуулийн тухай биднес ярьлаач батлагдсан тухай. Одоо жишээ нь албадлах хэрэгэлдэг хуучин хүчний гэж нэрлэдэг байгууллагуудыг төрд байгаа тэр хүчирхийллийн аргачлалыг иргэн рүү хэрэгэлдэг тэр үйл ажиллагаанууд бүхэлдээ бол наривчлан хуульчлагддаг байсан. Наривчлан гэсэн хуульчлагддаг учраас тэр их мэдлэлээр юу хийж болох вэ гэхээр хүн өөрийнхөө дургуй үргэсэн эсвэл өшөөтэй байгаа хүнээс өшөнцөн авч болно. Эсвэл хувийн амьдралыг дээшлүүлж болно. Эсвэл тодорхой бүлэг хэсэг хин нэгэнд таалагдаж үйлчлэх байдлаар тэг өөртөө давуу байдлыг төрийн байгууллагын систем дотор олж авч болох байхгүй. Ийм таагүй байдлыг арилгахгүйгээр саний нөгөө хуулийн хийдэл гэдэг юм уу эргэнд зөв цаасан дээр те нэг тунх шинжтэй гоё их байгаа боловч амьдрал дээр хэрэгжүүлж байгаа те амьдрал хэрэгжүүлэх гэхээр нөгөө тунх шинжтэй өгүүлбэр нь яг хуулийн дээр очихоор албан тушаалтны хувийн үзмжээр яаж өөрчлөгдөж болохоор байгаа байхгүй өөрөө сонирхлоо а яг энийг зэгцэлж чинь хууль сахиулах ажиллагааны тухай хууль гэдэг хууль гарч ирсэн сая. За энэ хууль батлагдсан. Одоо бол улсын хурлаар сая батлагдсан ёс толгой хүлээгээ сууж байгаа сая чуулган завсарчлаа ёс зүйдэнгүүд хэвлэгдээд сургалтууд явагдах хэвээр. Жишээд энэ хууль гарснаараа Монгол улсын яг энэ төр 92-ийн тэр дундаа албадлаг хэрэгэлдэг албан тушаалтнууд бол 92-ийн хооронд байгаа тэр харилцаа төрөний захирааны ерөнхий хууль гэдэг шиг нэг стандарт болж байгаа. Захирааны албан тушаалт захирааны албан хаагч 92-ийнхийг захирааны ерөнхий хуулиар хуульчилсан бол одоо цагдаагийн байна уу, дахрын байна уу, шүүхэн шийдвэр гүйцэтгэх албан байна уу, авлигалтын тэмцэх газрын байна уу те албан хаагчдын эсвэл гайлын байцагч байна уу. Албан хаагчдын иргэнтэй харилцаж байгаа тэр харилцаанд доторх уулзж байгаа тэр уулзалтыг хууль сахиулах ажлын хуулиар хуульчилж байгаа. Тэгэхээр яг дүрмтэй болж байна. Дүрмтэй үед хүнд ойлгомжтой байдаг. Дүрм байгаа үед хүн өөртөө таалагдаагүй буруу гэж ойлгож байгаа зүйлээ дүрмээ бариад шүүх рүү очиж өөрийгөө хамгаалах боломжтой болдог. Дүрм байгаа цагт шүүх хүртэл тэр дүрмийн үрээнд шийдвэр гаргахаас өөр аргагүй байдаг. Эн чинь өөрөө нөгөө хууль дээдлж хүний эрх хамгаалдаг тохиолцооны гол философи байхгүй. Тэгэхээр сая бол бид бол энэ чиглэл рүү мүлээ зөрөхтэй алхмууд хийлээ. Хүний эрхийг хамгаалах, шударгасыг бэхжүүлэх, хариуцлагын тогтолцоог тодорхойлох ч гэдэм юм уу. Тэгээ энэ чиглэл рүү хийж байгаа энэ алхмуудыг одоо амжилт хэрэгжүүлэх гэдэг бол бас маш том сорилт. Ягаад гэвэл цаасан дээр хууль бол байна. Цаасан дээр байгаа энэ хуулийг өдөр тутам яаж хэрэгжүүлэх вэ гэдэг бол одоо нөгөө яг хууль сахиулж байгаа хүмүүс бол захиргааны үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүсийн толгой дотор энэ цаасан дээр бичигдсэн хуулиудыг шин боловсрол, шин соёл болгож оруулах хэрэгтэй байхгүй юу? Нөгөө нэгэн засгийн үед одоо би хэдэн засгийн нөрөөдлөө гэдэг шиг одоо бид нар бол хэдэн ч засгийн нөрөөдлөж байгаа даа мэдэхгүй. Нэгэн засаг та хууль зүйн сайдаар ажиллаж өсөн. За хууль зүйн сайдын албан тушаалыг авангуудаа таас энэ хууль эрх зүйн шүүхэн салбарт ихээхэн өөрчлөлтүүдийг хийхээр зориулсан бодож засаг солигдож за дараагийн сайд гарч ирсэн. Таны хийхээр төлөвлөсөн ажлууд бол бас эргэд бусад байранд очсон шүү дээ тийм ээ. Яг нь байранд очих бол 10 барилуд зөндөл байна. Жишээ нь шинэ сан газар байгуулагдсан гутай хуучин өргөмөрсөн гэмтрийн тухай зөрчлийн тухай хууль гэдэг аюул маш гол хуулиудыг татаа авсан. Тэгээд татаа авсан гут нөгөө төлөвжсэн одоо төлөвлөлтөө зогсчихж байгаа гэсэн үг байхгүй. Аа тэгээд шинэ сан газартаа бол биднес нэлээ олон ойлголцож ярилцах гэж оролцсон. Зарим зүйл дээр ойлголцоогүй, зарим зүйл дээр ойлголцсон. Ойлголцоогүй зүйл шинэ гэр бүлийн хүчирхэлийн тухайг буцаад өргөчгөө эн чинь маш чухал хууль аа гэсэн. Засгийн газар өргөөгөө тэнгууд ерөнхийлөгчтэй энэ тухай ярингууд ерөнхийлөгч өргөн бариад тэр хуулийг баталчилж байгаа байхгүй. Иймэрхүү байдлаар зарим хуулиудыг биднес тэр засгийн газрыг харахгүйгээр гадуур нь явж баталсан. А зарим хуулиуд дээр бол засгийн газар тухайлбал одоо хууль сахиулах ажиллагааны тухай хууль сахиулах ажиллагааны тухайг эхлээд бол шинэ засгийн газар ойлгоогүй. Энэ хууль хэрэггүй, энэ хуулийг биднес орохгүй гэдэг жил хугацаа нааш цааш бүгэн алдсан. Дараа нь засгийн газар өөрөө бол маш сайн ойлгосон. А энэ хууль чинь нөгөө дураараа хүний эрх рүү халддаг. Дураараа үзмжээрээ хүмүүсийг шийтгэх гэж оролддог. А энэ эрх мэдлээ хаа хамаагүй те дур зоргоор хэрэглэх боломжтой байдаг. Тэр үе таалагч нь засах зориулагдсан байна гэдэг ойлонгууд сая яг энэ намар хавар энэ оны хавар засгийн газар хууль сахиулах ажиллагааны тухай хуулийг өмнөх засгийн газрын тэр агуулгаар өргөн бирж байгаа. Тэсээ батлагдчихсан. Иймэрхүү байдлаар тодорхой хугацаа алдсан боловч процесс бол үргэлжсэн юм. Шинэ засгийн газар байгуулагдаад дахрын албаг татан болгоно гэсэн. Хүчтэй өөрчлөлт. Хүчтэй өөрчлөлт хийнэ гэсэн. Гэхдээ хийгээгүй. Сая бол улсын хурал дээр эцсийн шийдвэрлээд дахрын албаа байдгаараа гэрч хөрчөө хамгаалдаг
тогтцоогоор байна. Хэдийн шалгааны асуудал шийдэгдээгүй. Энэ өөрөө бол ер нь нэг юм өгөт юм да. Юмыг өөрчлөхийг бол үйлдэл хийх хэрэгтэй. А үйлдэлийн гэдэг нь тэр үйлдэлгээ одоо эрсдлийг үүрэх хэрэгтэй. Үйлдэлийн эрсдэл юу гэдэг вэ гэхээр ер нь ихэнхдээ шүүмжлэх байдаг. А шүүмжлээс айх юм бол хэзээ ч өөрчлөлт гарахгүй. Тийм учраас шүүмжлээс айгаад энэ буруу байна гэж бодоод юм татаж авч яснаа дараа нь тэтэр түр маш олон судалгаа, тайлбар тий энэ нийгмийн хэрэгцээг харангуйтаа энэ дайны шүүмжлэл бол байх юм байна. А энэ дайны шүүмжлэлийг давжиж энэ бодлого дараа нь зөв цаашаага явах юм байна гэдэг дээр төрлөж сайд гэсэн би ч гэсэн ойлголцсон. Тэгээс сүлд одоо энэ эрүүгийн хууль, зөрчлийн хууль, эрүүгийн эрхэн шийдвэрлэх ажиллагааны тухай хууль, хууль сахих ажиллагааны тухай хууль, а тэгээд прокурор гэр бүлийн үчирхийлэл гэх мэт энэ хуулиудыг чинь бид хоёр хуулиар адилхан төлөвлөгчөөс баталгаажуулж гаргаж иж байгаа хэрэг. Тэгээд үндэсний сан санд байгаа хулсын хуулийн гишүүн Тэмүүжин гэхээр улсын хурлын гишүүн болохоос өмнө нийгэл үзэн хууль эрх зүйн одоо шинжээчээр маш ихээр өргөдөн одоо ажилладаг байсан. Зүгээр магадгүй яг Монгол Улсын сургуулийн хууль зүйн сургуультай багшаа яг гэдэг юм уу нийгэл үзэнийхээ хуулийн шинжээч хийгээд ажиллаад явах улсын хурлын гишүүн болоод явах хоёрын хинэн хийсэн одоо хийх одоо тийм ээ ажлынхаа зорилгынхаа гишний хувийг нь биелүүлж чаддсан байх. Би сайхан бас нэг сэтгүүлчэд яг ийм асуултанд хариулж ирсэн. А чинь би хуульч гэдэг энэ ажлаа хийгээд өдөрт 24 цаг байдаг. За унтах хоол идэх хаяад тэ 8 цагийг бол би биш гэж бодоод энэ 24 цагаас 8 цагаас бусад цагийг нь яг хүмүүс туслах байдлаар ингээ явах юм бол би жилд нэг 300 хүнэл тусалж чадна. Тэрнээс илүү чадахгүй. Миний одоо хүч нөөц ерөөс хүрэлцэхгүй. За хууль тогтоох байгууллагад ажиллаж байгаа энэ хугацаанд дотроо нөгөө хүнийг өмгөөлж, хамгаалж, хүний эрхийг баталгаажуулдаг, асуудлыг шийдэхэд тусалдаг. Манай хуулийн зорилго чинь уул бол ийм байх ёстой шүү дээ. А гэтэл нөгөө хуулийн зорилгоо бид бас буруу хийсэн учраас манай одоо байгаа хуулийн зорилго юу байсан болж хуурсан гэхлээр хүнийг өмгөөлөхөөс илүү төрийг хамгаалдаг болоо явцсан. Иргэний санаачлал бизнесийг дэмжихээс илүү та хааж боож те шийдэхэд цэвэрлүүлэхэд зориулдаг. Энэ хуулийг бид сайн ингэж өөрчиллөө шүү дээ. Бүгдийн зорилгыг нь хүн рүү чиглүүлж, иргэн рүү чиглүүлж өөрчиллөө. А ингэж өөрчилж хууль хийж гаргана гэдэг бол хууль чахад 300 хүн тусалдаг бол ийм хууль хийснээр 3 сая хүний асуудлыг шийдэж болж байгаа байхгүй. Тийм учраас хууль тогтоогч гэдэг эсвэл улсын хурлд байгаа гишүүн гэдэг энэ эрх мэдэл өөрөө ийм зүйлдэл зориулагдсан байна. Тэгээ би сайхан болсон гэж зүгээр сонирхоод би бол одоо байшин барьж чадахгүй. Би бол зам тавьж чадахгүй. Би хин нэгний гэрт очиад үл хаддаг нь бол хад цастаг хүн биш шүү дээ. А зүгээр ингээд өөрөө хийсэн ажлуудын хараад сонирхоод үзсэн чинь чуулган энэ 4 жилийн хугацаанд чуулганы нийт хуралдаан ингээд байхад эрс бол 92 хүртэл хэрлээ. А миний дэдэлт бол 2-3 хүн байна. Их хурлын дарга байна. Яхаар гохрол өдөрдөг хүн байна. Тэгээ хамгийн өтөхтэй байнг яг эрдсэндээ найдвартай хамгийн түрүүнд ирж бүртгүүлдэг цэ байр сан гэсэн байдаг. Ер нь бол 9 цаг гэхэд 9:00 гэхэд ингээд яг л гоцоогоо сууж байдаг. Зүндэжин цэг шиг бас байдаг. Ер нь бол өтөхтэй шүү. Байнг гохролд оролцдог. Тэгээ иймэрхүү ингээд байдлаар ингээд шалгуур ингээд зүгээр сонирхоо үзсэн чинь ер нь хууль тогтоогчийн хувьд энэ хуулийн системийг өөрчлөхийн хувьд цаасан дээр хуулийг сайн боловсруулахаас гадна тэр хуулиа батлагдтал нь тийм дивчээртэй бөгөөд дараач нь тууштай явах гэдэг бол бас хүнд нүсэр ажил байна шүү гэж харж ил. За таны хэлсэн нүгээр дуусгая. Яагаад гэвэл үнэхээр альва үйл ажиллагаа хийж байгаа уу ажил хөдөлмөртөө хүн тууштай шудраг үнэн чи сахилга баттай байна гэдэг бол хамгийн том үзүүлэлт байдаг байх л да. Өнөөдөр манд чи улсын хурлын гишүүн Тэмүүжин байла. Урилга хүлээвч хүрэлцэн ярилцсан танд их баярлалаа. Амжилт хүсье. Баярлалаа. За анхаарч үзүүлэх та бүхэнд баярлалаа.